자, 내 거리에 보러 와. Тэдэ тандри харж байгаа шлэн ийм онс дээр ирсэн байна. За ийм онс те өнөөдөр танилцхайн зэрэгцээ мөн хамт хүргэлт маар харахаар болсон байгаа. Тийм байна. За хош танилцгаая. Сэмэно. За өглөөний минь та. Яа. За яст төөш төөш л ирлээ дээ. Бид нар ороод ирчихсэн бай. За сэмэно. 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 За. За монс гэхээр ер нь бол би болохоор яг монс гэдгээр нь бол мэдээд байгаа. Тэнгүүд ийм монс болонгууд яг ямар хайлт хадгалж байгаа юм. Таныг дэлгэрэнгүй мэдээлэл өгвөл. Аа. Яг хоо ийм монс ч нь бол монс компани одоо хамгийн отгон компани. Аа. Хамгийн сүүл байгуулагдсан. Тэгээд гол үйл ажиллагааны чиглэл нь бол онлайн захиалга, хүргэлт гэсэн энэ хоёрыг л юм барьж ажилладаг. 2018-19 оноос хойш нь бол яг компани болж гараад тэгэл одоо үди хүртэл үйл ажиллагааг л явуучин да. Ер нь ямар хөө нэр төрлийн бүтээгдэхүүн нөгөө ер нь хэдэн төрлийн бүтээгдэхүүн те. Ер нь бол яг хоо 200-аад нэр төрлийн түүнээ 24 цагийн турш захиалга авч хүргдэг гэсэн. Тэгэхээр ер нь бол та ингээ хүргэлтэндээ одоо ингээ шууд эндээсээ бүх юмнаа минутаа бэлдээл захиалга аваад гараад тэгээл. Ер нь бол яг хоо манай хүргэлтийн процесс ингэж явдаг юм. Хэрэглэгч одоо манай 1818-аар залгаад тэгээд цахилгаа өгнө. Имч цахилгааг хүлээж аваад имч юу вэ? Тийм, мэрэгч имчэд юугаа өгдөг гэсэн үг. Hey, that's pretty good. Тин зүгээр ингээд шууд уцтаад бас өгчдөг байх юм шиг тийм. Тэр нь ингээд нөгөө нэг юм уу одоо зөвөр баура хэлцаагаа тийм. Тий, яг зөв, яг зөв. Тэгээд мэрэгчлийн имчээс зөвлөгөө авчгаад тэгээд тохирох хэмээ сонгоод тэгээд наашаа цахилгаа нь орж ирээд тэгээ эндээс манай хүмүүс бэлдэж өгөө. Тэгээ хамгийн сүүлд бид нар аваад гардаг гэсэн. Дан ганц яг хөө юм биш. Маш олон төрлийн бүтээгдэхүүн байна. Маш олон төрлийн бүтээгдэхүүний бүгдээрээ Poco Zero-г ашиглаад 6 аваад үйлчлэл хаагүй шимтгэлгүй хүлээж авах боломжтой гэж хэлж байгаа хэрэг тий. За. За тэгэхээр хүргэлтийн үед нь бэлэн болсон. За, ер нь ихэд бол болцсон байгаа шүү. За тэгвэл хүргэлтэд гарээд үү. Тэгье. Тэдүүлээ нэг аваа гарээ. Одоо хэдүүлээ чинь хаашаа үргэлжлүүлээ тээ. Одоо хэдүүлээ ийшээ юу яана? Энэ хүүхдийн бүтээгдэхүүн байна. Энийг хүүхдийн нөгөө юу ханаатны юм байна. Энийг хурдхан үргэж өгнө. Ийшээ шинэ яар нь гарлуурна. Ер нь бол нөгөө дүүрэг болгонд манайх бол юу та? Хүргэлтийн юм агуулгах та гэсэн. Тэгэл бүсчлээрээ. Сонгой арих нь сонгой арих надаа. Баян зүрхэл баян зүрхтэй. Яарм бол яармаг тагтдаг ч юм уу тий. Тэгээ яг ойрхон. Тий, тэгээ энэ чинь нөгөө нэг яагаад ингэж олон ийм цэг одоо ингэж байгуулад байгаа юм хэрэг үү? Хэрэглэгчтэй л маш хурдан очиж үйлчлэх гэж л ийм юм бол олон байгаад хийгээд байгаа юм л та. Их зөв. Тий, тэгэхгүй бол одоо хөргөлт чинь угаасаа тэгэл хурдан л очихгүй бол гол юм. Гол юм л ерөөсөө цаг хугацаа хурдан шүү дээ. Яг манай юу ч нь бол ийм онс ч нь одоо нийт 100 гаруй ажилтнтай. Тэгээд тэр дундаа 22 хүргэлтийн ажилтан байна. Тийм. Тэгээд ерөнхийдөө бол яг манай хүргэлт чинь бас их онцлогтой шүү дээ. Бусад одоо нөгөө хүргэлтүүдийн бодох юм бол тийм. Илүү шаардлага. Тийм, илүү одоо нөгөө хэрэгтэй хурдан хүргэх хэрэгтэй нэг номерт тийм. Маш хурдан хүргэх хэрэгтэй байна. За тэгээд маш хариуцлагатай байх хэрэгтэй. Энд чинь нөгөө янз янзын нөгөө хагалж болохгүй, халааж хөргөж болохгүй одоо тийм онцлогтой эмүүд бас байна шүү дээ, тий. Тэднийг одоо яг тийм нөгөө хаталтын гормын алдагд болохгүйгээр хурдан хөргөж өгөх хэрэгтэй. Эдгээрээ бас их онцлогтой. Тэгээд энийхээ ард маш их хариуцлагатай ажил хийж байгаа юм л та. За хүргэлтээ аваад янз бүрэл байна. Ер нь бол яг хуу бид нар ингэдэг юм. Яаралтай захиалгыг 1-2 цагийн дотор. Энгийн одоо захиалга гэж байна шүү дээ. Одоо хоо сайхны бүтээгдэхүүн ч юм уу те. Эсвэл одоо манай нөгөө экос ус ч юм уу. Тиймэрхүү хүргэлтүүд энгийн хүргэлтүүд бол яг хуу 3-4 цагийн хооронд. Тэгэл маршрутаа ингэж гаргаж шүү дээ. Сайн хоёлаа. Ийшээ ингэж яв. Тийм ингэж яв, ингэж яв. Тэг эндээсээ бас харна. За одоо нөгөө хүүхдийн сүү. Ампс ч юм уу те
Эсвэл нөгөө халуун бууруулах юм ч юм уу, тариа ч юм уу, тийм хүн юм байх юм бол бас хамгийн дөрөнгөд л хүргэж гээд хичэн штэ. Энд ингээд хүргэл хийж байгаа тохиолдчихсэн одоо хөвчлөлттэй ажил гэх юм яаж нэг тийм гоё сонирхолтой юмнууд багчаасан бол тийм дээ. Тийм их юм болж исэн. Миний нэг хүргэлт хийчихсэн юм ерсэн мартагддаг юм ба. Одоо энэ яг нөгөө юуны үеэр вэ? Ковид үеэр вэхгүй юу? Яг хөл өрөөний үеэр. Бас яг энэ яармагтны нэг айл би хүргэлт хийж өгсөн. Нилээн ор. Одоо манай хүргэлт чинь 24 цагийн хүргэлт шүү дээ. Тэгээд орой төр чинь 2 цагийн үед яаралтайг ороод ирсэн байсан. Тэгээд нөгөө нэг төрсөн эхийн нөгөө нэг хөксаагч гээд нөгөө бүтээгдэхүүн сахилдсан байсан. Тэгээд яаралтай гээд тэгээ би тэндээс аваад гараад яг хөл хөрөөний биер тэгээ очисон чинь нэг хөрх яг төрөө дутаагүй л байсан ээж л байл л тээ. Тэгээ нөгөө хөхин чинэрсэн тэгээ нөгөө саах хэрэгтэй л болсон юм шиг байна. Тэгээ яг тэрийг нөгөө яг ингээл за таны захиалга ирлээ гэхэд тэр төрсөөж бүр миний үдээс баярлаа гэж өөлжсэн шүү дээ. Тэгээ би бүр тэр нь бүр мартагддаг юм айгүй гоё. Тэгээ бүр тэр өдөр бүр ингээд гоё болцсон байна. Эх гоё гэж нэг гоё энерги авч ижвэл. Одоо нөгөөний танайхаа одоо ингээд нэгснээс хойш фоктор ер нь бол хүмүүс баталгаа авалтаа хийж байгаа шүү дээ. Танд одоо тийм тохиолдол дээр нэг тийм хүндрэлтэй зүйл ч юм уу тийм одоо нөгөөний мөнгөний тал дээр төлбөр төлөх тал дээр ямар нэг хүндрэлтэй зүйл гарч ирсэн үү? Үгүй ээ, ер нь фокт зэрогоор төлцөн төлөх гэж байгаа тийм сахиалгад аяг их орж ирж байгаа. Сүүлийн үед бол маш их орж ирж байгаа. Тэгээ ер нь фокт зэрогоор ер нь ингээд төлбөр төлцөн сахиалга бол хүрэхэд хамгийн амар хэрэглэгчтэй ч амар хүрэлтийн жолоочтой ч амар тийм. Тэгэхээр энэ POC 0-оор орж ирсэн захиалгууд бол ямар ч асуудалгүй байгаа юм шүү дээ. Төлбөр төлөлтөн дээр бол ямар нэгэн тийм буруу дүн гарах ч юм уу тийм. Эсвэл одоо юм аппликейшн талаас одоо алдаа заах ч юм уу тиймэрхүү тохиолдолд ирсэн. Гарч байгаагүй шүү дээ. Сүүлийн 7 өдөртөө сайн асуудал авсан. Яа. Нүд чинь гоё үгүй шүү, тийм. Бараг өнөө маргааш босоод л нэг шинэ байр баригдсан тэгэл. Юу яа тийм яа тийм оо. Юу яа чаана үсэй гэдэг төс. Гин нэм үү. Төрх асуудал гар штт. Яа на нэрэн чи. Хүчний рүүгээ дотор л орох хэрэгтэй. Тэр рүүгээр орж байгаа юм лөө. Ах 31 рүүгээ яаж орж байгаа үлээ. Энийгээр орж байгаа тийм. Итэр чимээс юуны дасгал хийчих жоо штэ. Хөдөлгөөний дасгал хийчих жоо алхаал дээш л шүү яваа. Тэгээд манайхан ч тэгээд ер нь юм сар юм цахилаас орчиж юм сурцсан байлээ те. А нэрээ нөгөө нэг 100-аас дээш хүний дүнтэй бүтээх хүнээс өрөө сонцсон байдаг. 100-аас дээш. 30,000-аас дээш. 30,000-аас дээш бол хөргөлт нүг бох. А тэгээд 30,000-аас доош орох юм бол хөргөлтийн тарифтай. Тэр бас юу нэг хэцүү гайгүй байна. Тийм байна. Гайгүй байна. Дин нэлээ өндөр байх юм болно гэж бодсон ч юу нэг гайгүй л юм. Харилцагчтай харилцаж байгаа хамгийн сүүлийн одоо хүмүүс чинь бид нар шүү дээ. Тэгэхээр тийм муу байж болохгүй байгаа. Би бас нөгөө дохоор нөгөө нэг хүмүүсийнхаа нэр хүндийг оруулж байгаа. Тань яаж шатаа байна. Тэгмээ нөө. Бас. За гэрлээ. За ингээл болоо шүү дээ. Ер нь нэг хол хэв болохоор амар. Тий, ер нь нэг бүсчлэхээр амар болчих жоохгүй. Хотын хаа амаагүй ингээд яваад тахгүй. Хэрэглэгчтэй аль болох хурдан л хэрэглэгч гэж байна. Монсын ийм монсын ер нь энэ жилийн нөгөө нэг бас хөтөлбөр бүрд гэх юм уу юу гэх одоо төлөвлөгөөнд нөгөө ажилчтай нөгөө чадхжуулж хөгжүүлэх тийм сургалтанд хамруулах тийм одоо нэгэн их ажлууд хийгдэж байгаа. Тэгээ ялангуяа нөгөө жолоочсор жолооч руу хандсан. Үйлчлэгийг одоо яаж бид нар хийх ёстой юм тийм ээ. Яг хөргөлтийн ажилтан гэдэг одоо ямар байх ёстой юм гэдэг чинь. Харилцагчтайгаа яаж харилцах ёстой юм. Энд чинь нөгөө энэ бидний бид нараар дамжуулж нөгөө Монс групп
бүлт одоо монс групп харагдчихэд болохоор хүнээс нь л юу гэх юм. Тэр ч одоо бид нар чинь ингэж одоо хайн хандаж тий яг зөв хайн хандаж юусоо болохгүй даа. Тэгээ одоо нүг одоо гадвар чинь ингэж байна шүү дээ. Нөгөө заавар нөгөө жорыг харж яач нөгөө юм өгдөг болчихсон. А манайх бол нөгөө шууд цахмаар жороо харуулаад тэгээд юугаа цахилчих бол тэгэхээр нөгөө цаг алдах болчих юм байна. Тэг. Жороо шууд манай эмч рүү явуулаад за би ийм жортой маа ингэж имийг оо гэсэн юм а энэ байна уугүй юу те яаж уух уу гэдээ ингээд зөвлөгөө аваад шууд цахилга аваад явчих болно шүү дээ. Тэгэхээр бас нөгөө цаг алдахгүй. Олон давуу талыг юм уу? Тэгээ үргэлжлүүлээ хүрэх гээл одоо хичээж ил байна да. За бид нараас хүрэлтэйгээ дуусчихлаа. Тэгээ маш хариуцлагатай ажил байх юм байна. Тэрийг бол тэгээ тэнгэр мэдэрч авлаа. За тэгээ бичлэгийн төсөлт болохоор 3 хүн ийм онсоо 30,000 төгрөгийн үн бүхий султаан ортыг хэлдэг байгаа. За энэ шалгуурт тэнцгийн тулд энэ хинний алдсан болохын тулд яах вэ? Алдсан болохын тулд 3 найзаа меншн хийн. За доор гарч байгаа 2 пич хуудсан дээр лайк фоллоу хийн. Тэгээд паблик тохиргоод шир хийх юм биш шүү. За. За манай ийм онс өөрөө чинь эрүүл бүхнийг эмийн сан орох хурдаа. Ийм онс.